Уушгины хадгалгаа амьсгалын замын зочмог болон архаг эмгэг цэртэй ханиалганы үед цэрэг ховхлох ханиалга намдах зорилгоор хэрэглэнэ. Афлю цэвэр уушиг цээж дүүрэн амьсгал. Харшил болон ханиадны үеийн хамар битүүрлийг арилгана. Ксезалин чөлөөтэй амьсгалын нууц. Бүх эмийн сангаар. Энийг аспирин зүүх хэрэглэснээр зүрхний шигдээс тархинд цус харуултаас урьдчилан сэргийлнэ. Би бүр ханаа түрээд зэртэй аниалгаад ямар ч юм уугаад нэмэр алга. Та флюлес гэж юмыг мэдв үү? Ямар юм гинэ? Флюлесийг хэрэглэхэд хэлбэр бөгөөд 30 минутын дотор үйлчлэл нэхэлж, цэрийг шингэрүүлэн, цэрний ялгарлтыг нь хөнгөвчилж, цэр хөвгөлж, амьсгалын замын үрсэл ханиалгыг намдаана. Баярлалаа. Ханиалгыг намдааж уушгаа хамгаалъя. GMP стандарт гэж юу вэ? Орчин үеийн судалгаа шинжилгээнд тулгуурлан эм бүтээдэг. Өндөр чанар бүхий инженерчлэлийн тоноглолтой. Зөвхөн эм үйлдвэрлэлд зориулагдсан барилга байгууламжтай. Ширхэг эмэгч өндөр чанараар бүтээн. Монголд үйлдвэрлэсэн эм экспортын бүтээгдэхүүн болно. GMP стандартаар Монголдо үйлдвэрлэв. GMP бол тасралтгүй үргэлжлэх чанар. GMP бол найдвартай үйлдвэрлэл. GMP бол олон улсын стандарт. GMP бол чанарын баталгаа. Олон улсад баталгаа чанартай эм бэлтгэл үйлдвэрлэдэг компаниуд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас баталсан GMP чанар стандартыг мөрдөн ажилладаг. Моноц эмийн үйлдвэр нь GMP үйлдвэрийг ашиглаад оруулснараа Монголын эрүүл мэндийн салбарт хөгжил дэвшлийн шинэ үе хаалгыг нээсэн юм. Хүн нүдээр харсан юмдаа илүү итгэдэг те. Тэгэхээр гадаадд үйлдвэрлэгдсэн эм ямар орчинд үйлдвэрлэгдээд, ямар нөхцөлд тээвэрлэгдээд, тэгээд ямар байдлаар ингэж ард иргэдэд хөгжиж байгаа гэдгийг харахад жаахан нүдний далд байгаад байна шүү дээ. Монс эмийн үйлдвэрийн тухайд бол бид нэр яг ийм стандартаар үйлдвэрлэдэг. Бид нэр ингэж үйлдвэрлэж байна, ийм орчинд байна гэсэн эднэр маань ингээд ийм нээлттэй үйл ажиллагаа явуулаад байгаа юм л да. Жишээлбэл одоо таны хамгийн сүүлд манай үйлдвэрийн уусан эм бэлтгэл ямар орчинд яаж үйлдвэрлэгдэж вэ гэдгийг та ирээд харахад бол одоо монс эмийн үйлдвэр нээлттэй байгаа. Монгол улсын шинжлэх ухааны технологиг 2007-оос 2020 онд хөгжүүлэх мастер төлөвлөгөөнд 95% хүрээд байгаа эмийн импортыг 2020 он гэхэд 50% хүртэл бууруулж, дотоодын эмийн үйлдвэрлэлийг идэвхжүүлэх зорилтыг тусгасан юм. Моноц эмийн үйлдвэр нь олон улсын ISO 17025, ISO 9001 стандарт шаардлагын дагуу дэлхийн стандартад нийцсэн эм үйлдвэрлэлийг Монголдо хэрэгжүүлж байна. Манай GMP-ийн үйлдвэрт бол хэдийн зорилго нь юу вэ гэхдээ зэрэг ер нь энэ гадаадын ялангуяа зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтанд орсон эмүүдийг аль болохоор дотооддоо үйлдвэрлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр хамгийн гол асуудал бол эмийн чанарын асуудал байна. Аль ч эмийн үйлдвэрийг хөгжлийнхэн төвшин тодорхойлъё гэвэл лабораторийг нь л ороод харах хэрэгтэй. Энэ олон бодис, энэ олон үйлдвэрлэлийн шат амжилга, энэ одоо их үйлдвэрлэлийн орчин эднийг бүгднийг нь одоо яг чанартай баталгаатай гэдгийг нь бол лабораторийн орчинд л дээж авч, шалгаж, шинжилж тэрийг одоо ингэж нотолж, баталж байдаг. Эм нэгдүгээрт агуулгах бодис нь
хангалттай хэмжээгээр тун хэмжээ нь одоо тохирсон байх ёстой гэсэн. За дээрэс нь одоо хадгалалтын болон хэрэглэх горим алдагдаагүй байх ёстой гэсэн. Тэгжээж чанартай юм. Монголдо үйлдвэрлэн гэхээр зэрэг энэ үйлдвэрлэгдсэн чанараараа хэрэглэгчдийн гар дээр очих боломж өрдөж байна гэсэн. Монголд хийж байгаа юм гадны эм хоёр ялгаа байхгүй. Яагаад гэвэл зэрэг тэр гадны эмэнд байгаа бүх юмыг манай улсууд яг тэр үйлдвэрийн технологийн дагуу хийгээд харин ч одоо их хямд маягаар ингээд үйлдвэрлээд гаргаж энэ бол их сайн тал. Моноц эмийн үйлдвэр нь үнэтэй л бол сайн эм гэсэн иргэдийн нийтлэг ойлголтыг халж импортын эм бэлтгэлийг орлох далгаруу эмийг үйлдвэрлэлд нэвтрүүлсэн. Ингэснээр ард иргэдэд баталгаажсан эм бэлтгэлийг боломжийн үнээр худалдан авч хэрэглэх боломжийг нээж өгсөн юм. Моноц эмийн үйлдвэр нь өнгөрсөн 28 жилийн хугацаанд нийтдээ 30 гаруй нэр төрлийн брэнд эмийг зохион бүтээжээ. Шинэ эм бэлтгэл зохион бүтээхэд судалгаа шинжилгээ, туршилт хийж, хэрэглэгчийн гар дээр очих эцсийн бүтээгдэхүүн болтлоо хамгийн багадаа 10 жилийн хугацаа зарцуулагддаг байна. Тэгэхээр манай одоо яг өөрсдийн ургамлын гаралтай брэнд эмүүд маань уламжлалт тэр жорон дээр суурилж ирсэн байдаг. Хүн өөрөө байгальтай зохицод амьдардаг учраас байгалаас нь авсан ямар эм хийгээд өгөхөр илүү зохимжтой байдаг ёстой л доо. Монгол хүмүүст бол ялангуяа тэр Монголын хөрсөн дургасан эм, тэр Монголын одоо бэлчээрийн аж ахуйтай мал, одоо амтан энэний одоо гаралтай тийм эм тургамлууд бол үнэхээр одоо үнэлж баршгүй тийм бүтээгдэхүүн, одоо сайхан байгалаас өгсөн тийм зүйл юм аа. Эрүүл чанартай эм бэлтгэлийг үйлдвэрлэж буй Монсын амжилт дан ганц техник технологийн дэвшлэр бодиттой болоо зогсохгүй. Нарийн мэргэжилтнүүдийн нөрөх хичээл зүтгэлийн хүчинд биелэлээ олж байна. Би Монс 2001 оноос хойш 18 дахь жилдээ энэ найруулагч мэргэжлээр ажиллаж байна. Олон улсын стандарт нийцсэн чанартай эм үйлдвэрлэж хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө сэтгэж байгаадаа бахархалтай байдаг. Мөн Монсынхаа брэнд бүтээгдэхүүнүүдийг дэлхийн зах зээлд худалдаалан гаргах гэж байгаа хамт олонноо нэгэн хэсэг болж ажиллаж байгаадаа баяртай байдаг. Одоо хүн ард түмнийхээ энэ эрүүл мэндийн төлөө явж байгаа, эрүүл мэндийн төлөө зарцуулах гэж байгаа энэ эм гэдэг бол маш онцгой бүтээгдэхүүн. Тэгэхээр энийг одоо үйлдвэрлэж гаргаж байгаа хүмүүс, мэргэжлийн хүмүүс маань маш өндөр мэдлэг чадвартай байх хэрэгтэй. Яагаад гэвэл сайн мэргэжилтэн бэлтжээж, сайн бүтээгдэхүүн гарна, сайн бүтээгдэхүүн гарч ээж ард түмэн маань эрүүл байна. Улс орн маань хөгжихэд бас өчүүхэн ч гэсэн тус нэмэр болох байхаа. Моноц эмийн үйлдвэрийн эм бэлтгэлүүд нь дэлхийд хүлээн зөвшөөрөгдөх олон улсын чанар стандартыг хангаснаар 2014 оноос Оросын холбооны улсад борлуулагдаж, цаашлаад бүгд найрамдах Хятад ард улс, Өмнөд Солонгос, Америкийн зах зээлд худалдаанд гарахад бэлэн болоод байна. Монсын GMP стандартын үйлдвэрээр зочлох боломж надад гарсан. Дэлхийн олон оронд ийм стандарт нэвтрүүлсэн үйлдвэрүүд дээр очиж байсан. Гэхдээ эдний үйлдвэр маш сайн өндөр түвшинх байсан. Монголын уламжлалт ангаах ухаан нь үр дүнтэй дээр олон жилийн түүхтэй. Монсын дархлаа сэргээх бэлтгэлүүд туйлын сайн. Зах зээлдээ Монсын бүтээгдэхүүнийг танилцуулахдаа таатай байх болно. Моноц эмийн үйлдвэр нь GMP стандартыг нэвтрүүлснээр Монголын хэрэглэгчдэд үргэлж чанартай, баталгаатай бүтээгдэхүүнийг хүргэж зогсохгүй, уламжлалт ангаах ухаанд суурилсан Монгол брэнд эм бэлтгэлийг дэлхийн зах зээлд танилцуулах үе таалгыг нээж өгч байна. GMP гэдэг бол яг мэргэжлийн хамгийн зөв зохистой, хамгийн аюулгүй тийм одоо бүтээгдэхүүн гаргах нөхцөл. GMP гэдэг бол дэлхийн эмийн үйлдвэрийн жишг. Тэгэхээр Монголд GMP үйлдвэр байна гэдэг чинь тэнд хийж байгаа юм дэлхийн жишгийн юм л гэсэн үг. GMP гэдэг бол сайн чанар хямдвардаг гэсэн л үг. GMP гэдэг маань бол итгэл даах, итгэж болох
чанар. Толгойн өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаана. Citromax өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. Сарын дэмдэг ирэх үеийн өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаана. Citromax өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. Шинэ өдөр бүр надад ирж хүч хэрэгтэй. Би байнгын бэлтгэлтэй байж өвчин дөртөхгүй, ядаргаанд ялагдахгүй байх нь амжилтын гол нууц. Салимон биеийн эсрэг үзэл сайжруулах, ядаргаанаас хамгаалах, өвчин эсрэг үзэх чадварыг дээшлүүлэх, тамир тэнхийг сайжруулах, дархлал сэргээх бэлтгэл юм. Миний амжилтын үндэс Салимон. Салимон ядаргаанд ялагдашгүй. Үе мөчний өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаана. Citromax өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. Сайн бацхан өрхмөнд үзэгчтэй. За хэмж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн дугаар дээр хүний бие махбод зайлшгүй шаардлагатай нэгэн чухал эрсийн талаар бол эрүүл мэндийн нэвтрүүлгээ бэлтгэн өргөхөр болж байна. Энэ эрс бол магний. За тэгэхээр магний гэдэг эрс бол хүний бие махбодын бодисын солилцоонд оролцдог 300 гаруй төрлийн уралд бол оролцож байдаг чухал үүрэгтэй эрс байх нэ. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийг та бүхэн хүлээж авч үзснээрээ дасгал хөдөлгөөн хийхэд магний ямар чухал үүрэгтэй байдгийг, за дээрэс нь стресс бухимдал ачааллын үед бол магний одоо ямар чухал нөлөөтэй байдаг талаар бол нэвтрүүлэг бэлтгэж хүргэж байна. За тэгээд цаашлаад хүний бие махбодод за тэр дундаа бол жирэмсэн эмэгтэйчүүд, хөхүүл эмэгтэйчүүдийн дунд бол магний ямар чухал болох талаар бол эрүүл мэндийн нэвтрүүлгээ бэлтгэн хүргэж байна. Ингээд захимж нэвтрүүлгээ хүлээн авч үзнэ. Эрүүл амьдралын хэсэг үгээр үргэлжилж байна. За яг энэ хэсэгтээ магний агуулсан хүнсний бүтээгдэхүүн талаар та бүхэндээ мэдээлэл хүргэхээр бэлдээд байна. За та бүхэндээ энэ дээр бэлдсэн энэ зүйл бол одоо дүв фүү байна. За дүв фүүг бол бид нэр уургийн агуулмж өндөртэй хүнсний бүтээгдэхүүн гэдгээр нь бол их сайн мэддэг. За тэгэхээр дүв фүү маань бас магнигийн агуулмжтай байж байна. За тэгэхээр 100 г дүв фүү бол хоногийн хэрэгцээний нэг 15% магний агуулмжуудыг бол агуулж яадаг байх нь байна. За дээрэс нь бол бид нэр бананыг сайн мэднэ. Банан бол өөрөө магнигийн агуулмж өндөртэй, калий агуулмж өндөртэй ийм одоо жимсгэн. Жимс гэдэг утгаар нь бол сайн мэдж байгаа. Тэгэхээр бол бананыг бол одоо жишээлбэл спортоор хичээлж байгаа, дасгал хөдөлгөөн хийж байгаа хүмүүс бол хэрэглэх юм бол зүрхэнд их сайн байх нь байна, булчинд их сайн байх нь байна гэсэн үг. За тэгэхээр бол дараагийн нэг та бүхэндээ танилцуулахын зүйл бол хар шоколад байж байгаа. Тэгэхдээ хамгийн гол нь хар шоколадууд дундаа какаоны агуулмж буюу одоо 76%-аас дээш агуулмжтай какаоны агуулмжтай шоколадууд бол магнигийн агуулмж өндөртэй байдаг. За тэгэхээр энэ какао бол өөрөө дээрээс нь хүний бие махбодыг сэргээх кофений өндөр агуулмжтай байдаг. За дээрээсээ бол 76%-аас дээш өндөр какао агуулмжтай хар шоколад идэх юм бол ойролцоогоор ингээд 3, 4 за 5 нүд жишээлбэл энэ шоколад маань хоногийн хэрэгцээний нэг 20% агуулмж бол энд агуулгадж байгаа гэсэн үг. Магнигийн агуулмж 20% энэ дээр байж байгаа байна гэсэн үг. За тэгэхээр дараагийн нэг бас магний агуулдаг хүнсийг ингээ ярихад бол энэ бол алмонд одоо гүйлс самар байж байна. За тэгэхээр энэ самар маань мэдээж өөрөө тослогийн агуулмж өндөртэй. Самар өөрөө тослогийн агуулмж өндөртэй, тэн дундаа хүний бие махбодод хамгийн ашигтай одоо ханаагүй тосны хүчлийг агуулж яадаг. Бидний сайн мэдэх бол омега 3 гэдэг тосны хүчил тодорхой хэмжээний одоо энэ алмон самарт бол агуулгадж яадаг байх нь. За энээсээ гадна нэмэлтээр бол магнигийн агуулмж бол энд өндөр хэмжээтэй байдаг байх нь. За ойролцоогоор энд нэг 40 грамм одоо самар байлаа гэж бодоход 40 грамм нь бол ойролцоогоор хүний хоногийн хэрэгцээний 3.1 буюу 30% магнийг бол энд бол агуулж явах нь байна гэсэн үг. Тэгэхээр бол самар идвэл одоо омега 3 хэмжээгээ авах нь байна. Магнийхаа агуулмжуудыг бид нар аваад явж явах нэ гэсэн үг.
За дараагийн энэ жимс бол бид нар сайн мэднэ. Авокадо жимс гэж байна. За авокадо жимс бол түрүү хэлсэн тосны агуулмж хамгийн сайн өндөртэй, маш олон төрлийн эрдэс амин дэмийн агуулмж өндөртэй байждаг. За тэн дундаа бол магний эрдэсийг бол ихээр агуулж идэг жимс. За тэгэхээр нэг ийм авокадо дунд зэргийн хэмжээтэй авокадод бол хоногийн хэрэглээний 15% магнийг бол энд агуулж идэг байх нь байна. За дараагийн нэг зүйл бол магний өөрөө ийм ногоо навчт ургамлуудад бол их хэмжээгээр агуулж идэг. Ногоо навчт ургамлын одоо агуулж идэг энэ хлорофилл гэж энэ ногоо өнгийг үүсгэж идэг энэ зүйл нь бол магнигийн эрстэй бол бас холбогдож өгсөн зүйлүүд байж идэг. Тэгэхээр бол бууцаа, юуцаа, жууцаа гэдэг юм ногоо навчт ургамлууд бол их хэмжээгээр агуулдаг байх нь. За ойролцоогоор энэ ингээд нэг жижиг аяга хэмжээтэй бууцаа байлаа гэхэд энд бол нэг хоногийн хэрэгцээний 20 г, 20%-ийг магний бол агуулж яадаг байх нь. За тэгэхээр бууцаа гэдэг нь энэ зүйл маань ганцхан магний агуулдаггүй, уургийн агуулмж маш өндөртэй, хүч тамир оруулах одоо маш сайн гэдгээр нь бол сайн мэднэ. За дээрээс нь бол хүний нүдний хараанд бас сайн нөлөөтэй ийм бас ногоо навчт ургамалтай орж явж идэг. Тэгэхээр бол өнөөдөр та бүхэндээ танилцуулж байгаа энэ одоо бидний хэрэглээнд тодорхой хэмжээний байж идэг энэ хүнсүүд байна. Бид нар бол бас хүнснээсээ магнигаа тодорхой хэмжээний аваад ингэ явж идэг байна гэсэн. Гэхдээ одоо 21-р зуунд бол зөвхөн хүнснээсээ өдөр тутмын зайлшгүй авах ёстой зүйлүүдийг одоо эрдэс амин дэмийгээ авч чадахгүй бол нэмэлтээр одоо гаргаж авсан бүтээгдэхүүнүүдийг хэрэглэхийг бол зөвлөж идэг. Ингээд та бүхэндээ үргэлжлүүлээд магнийг нэмэлтээр ямархуу байдлаар том хэмжээтэйг авах нь зохистой байдаг талаар бол мэдээлэл бэлтгэхээр хүргэсэн байгаа. Эрүүл амьдрал хэсэг үгээр үргэлжилж байна. За сая бол магний агуулмжтай хүнсний бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцууллаа. За энэ хэсгтээ Монс фармын одоо эмч бол өрссөн байгаа. За Бацайхан эмч бол хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр Бацайхан эмчтэр бол одоо яг одоо магнимон гэж бэлтгэмжийн талаар ярих гэж байгаа. Тэгэхээр энэ бэлтгэмж маань одоо магний агуулмж хэр агуулмжтай бэлтгэмж юм бэ гэдэг талаар ярихаар байгаа. За танд энэ өдрийн мэд хүргэе. За баярлалаа. Тань ч гэсэн энэ өдрийн мэдийг хүргэе. За тэгэхээр магний B6 бол яг тухайн магний мон бүтээгдэхүүнд маань бол агуулгдсан байгаа. Магний мон гэдэг нь болохоор танай компаниас гаргаж ирж байгаа. Энэ бол худалдааны нэршлэл болж байгаа. За энд бол магний B6 агуулгдсан. 470 мг магний лактат. За B6 6 мг орж өгсөн байгаа. За тэгэхээр магниг хүмүүс хэрэглэхдээ бол түрүүс жирэмсэн эхчүүд бол төлхөө хэрэглэдэг. За тэгэхээр энэ маань бол булчин суулгах зорилгоор хэрэглэж байгаа. За зөвхөн булчин сулруулах зорилгоор биш. Энэс гадна сэтгэлийн хит хөдлөлийн байдалд орох, нойргуудалд орох. За тэгээд тайвшруулах зорилгоор булчингийн хит чангарлын үед за ялангуяа тамирчид маань шөрмөс гэхээсээ илүү булчингийн яг тэр хит сэрлийн гаралтайгаар чангарал үүсч идэг. Яг тэр булчингийн эсүүд дээр. За тэр үед яг булчингийн чангарлын үед суулгах зорилгоор магнийг хэрэглэдэг. За тэгэхээр энэ бол маш өргөн үргээр хэрэглэгдэг. За тэгэхээр өмнө бол гарсан баг. За магнийг бол хүмүүс тодорхой хэмжээний хүнсний бүтээгдэхүүнээс авдаг. За тэр асар олон хүнсний бүтээгдэхүүнийг өдөр тутамдаа хэрэглэхэд том төвөгтэй байдаг. За авахаас авахгүй тохиолдол бол маш их байдаг. Яг тэр үед тухайн бүтээгдэхүүнээ маань нэг шахамлаар өдрийнхөө хоногийн хэрэгцээг авчиж болж байгаа. Тэгэхээр энэ дээр бас одоо жишээл бид нар бол түрүүн бол магний гэдэг эрдсийн талаар бол их мэдээлэл өгсөн. Хүнснээс яг эрдсээ ингэж авах боломжтой гэдэг. Тэгэхээр одоо энэ дээр ер нь бол бүтээгдэхүүн дээр магний B6 гэж орж ирээд байгаа шүү дээ. Тэгэхээр яагаад ер нь магнийг B6-тай ингэж хавсарсан байдлаар ер нь оруулж өгдөг юм бэ? За тэгэхээр яагаад B6 тухайн магниттай хамт яваад байна тий? За тухайн хүнд маань өөрийнхөө нийлэгжүүлж чадахгүй гадаас авдаг тэр электролитүүд, за макро, микро бүх төрлийн химийн нэгдэлтэй бүтцүүд байдаг. За тэндээс уургийн нэгдэлчтэй бүтцүүд байдаг. Тэндээс яг хөөр гаднаас авч байгаа тэр электролитүүдийг, эрдсүүдийг хамгийн гол нь яадаг гэх юм бол хүн өөрөө за яг тэр байгаа байдлаар нь авлаа. Өөртөө шингээж чадахгүй бол зөндөө мөнгө зараад худалдаж аваад хэрэглээд үр ашиг гаргаж өгөхгүй болчихдог тий. Тэр үед яадаг гэх юм бол B6 маань хамгийн гол магнихаа нэгдүгээр шимэгдэлтийг тухайн хүний яг тэр үйл ажиллагааг нэмэгдүүлдэг. За хоёрдугаарт яадаг гэх юм бол B6 маань өөрөө мэдрэл судлалын үеийн мөн давхар өөрийнхөө өргүүдийг мөн давхар гүйцэтгэж идэг. За B6 магний хоёрыг хамт авснаар хамгийн гол нь магниг өөрөөсөө гадагшлуулахгүйгээр өөртөө бариад хэрэгтэй үр дүнгээ авчиж ийн гэсэн. Ерөөсөө ингэ нэрэлгээд. За B6-г авсан тохиолдолд бол эргээд тэр мөнгөө зарж авсан юм а гадагшлуулчих тийм эрсдэл үүсэж байгаа.
За тэгэхээр бол B6-тай байгаад байдаг учир нь бол шимэгдлийг маш сайн өндөр хуваар дэмжиж өгдөг байх юм шүү дээ. Ерөөсөө хамгийн гол төлхөр бол энэ. За тэгэхээр одоо ингээд энэ капсул дээр бол за яг хүнснээсээ бид сая магнийг авч байна. Тодорхой хэмжээний аваад. Гэхдээ хүнснээсээ гүйц тавхгүй байж болно тийм. Тэгэхээр одоо энийг нэмэлт байдлаараа бид нэр хэрэглэхийг бол зөвлөд нь шүү дээ. За тэгэхээр одоо энийг өдөрт ер нь одоо хэдэн ийм таблеткаас хэрэглүүл. За одоо хоногийн хэрэгцээг авах боломжтой. За би одоо энийг жишээл ингээд дуугаад үзээ. Энэ дээр бол за тус бүтээгдэхүүн бол шахамлаар гарч байгаа. За энийг бол ийм шахам юм. Тий зайлшгүйгээр бүтээрэн залгаад усаар залгаад бүчнэ гэсэн үг. За би нэгийг уучлаа. Одоо хоногийн хэрэгцээнийхээ хэдэн хувийг магнийхаа хэрэгцээг нь авч байгаа бол. За тэгэхээр магниг бол тухайн тий яг зөвлөсөн эмчийн заавар зөвлгөөгөөр хэрэглэхэд бол тодорхой тухайн өдрийн тун гарч ирж байдаг. За үнэхээр шаардлагатай үед насан турш хүн 10 мг/кг-аар өдөрт эмчилгээний зорилгоор авах тохиолдолч гардаг. Жирэмсэн эмэгтэйчүүд голцоо хэрэглэж байгаа. Тэн дээр бол өдөрт 3-аас 4 удаа усан ч болно. За жирэмсэн эмэгтэйчүүд яах вэ гэх юм бол дараа мэдээж ярих бах. Энэ дээр бол ер нь энгийнээр хэлэхэд бол тэр чангараад байгаа булчин сулж өгдөг давуу тал үйлчлэгээ гаргаж байгаа. За тэгэхээр бус зорилгоор ууж байгаа. Одоо жишээ нь магний маань сэрлийн босгыг багасгаж өндөрсгөж өгдөг. За жишээ нь та бодё шүүн унтж байгаа жаахан энгийн дуу чимээ те баг цэцбэлтэй дуу чимээ сэрдэг байлаа. Тэрнээс болоо нойр үлждэг байлаа гэж бодох юм. За өмнө ийм дунд сэрдэг байлаа гэдэг бол магниг хэрэгснээрээ тэр сэрлийн босгыг өндөрсөж өгчснөөрөө ийм дунд сэрэхтэй иймэрхүү өөрчлөлт гаргаж өгч байна. Өмнөх одоо сэрлийн босгыг энд байсан бол магниг хэрэгсний дараа ийм болох ч юм. За тэгэхээр гаднаас ирж байгаа тэр цочруулууд тэрэн дээр буцааж хариу үйлдэл үзүүлэх тэр босго маань л өндөрсөж чинь гэсэн үг. Яг тэрнгээр түрүүний хэлжсэн те стресс үеийн хит сэтгэл хөдлөлт автаад байгаа тэр зүйл маань энэ дээр гарч ирж байгаа. Тийм. Тэгэхээр бас магний дээр бас одоо яг асуухад одоо спортоор хичээлж байгаа одоо хүмүүс залуучууд за бүр зарим тамирчид байгаа тийм ээ. Тэгэхээр шүрмс татдаг штэ. За тий булчин шаараа. Тэгээ тэнгууд калийг зөвхөн хэрэглээд идэг тийм ээ. Тэгэхээр энэ дээр одоо яг магний бас яг спортоор хичээлж байгаа хүмүүс ер нь ямархуу байдлаар нөлөөлж байна. Тий за түрүү бас хэлсэн спортын хүмүүст хэлэх хэрэгтэй яг гоё чиглүүлээд асуулаа. За тэгэхээр энэ маань юу вэ гэх юм бол ерөөсөө жишээ нь одоо байнга спортоор хичээлдэг. За байнга тийм бие хүчний ажил хийдэг хүмүүст бол булчин татуулзах, булчин чангарах тэр байдлууд бол байнга үүсэж идэг. За тэр үед яах вэ гэх юм бол магний маань булчингийн тэр чангарлыг багасгаж өгдөг. За тэрнээс гадна магний маань өөрөө бодис солилцооны нэг циклд орж явж идэг. Тэгэхээр бодис солилцооны циклээ нэгдүгээр гомеостазыг өөрөө хамгаалаад өгч байгаа. Бүрэн бүтээр нь авч явж байгаа. За хоёрдугаарт тэр булчингийн чангарлыг бууруулад өгч чинь гэсэн. Тэгэхээр яаж хэрэглэх гэх юм бол хэрвээ үнэхээр л тийм асуудал үүсдэг спортоор байнга хичээлдэг бол өдөрт 1-2 ширхгийг тогтмол хэрэглээд явчих боломжтой гэсэн үг. За тэгэхээр бол хэрэглэх заавар аргачлалын хувьд бол ерөөсөө өдөр тутамдаа тэнд дундаа ажлын ачаад стресстэй хүмүүс, за жирэмсэн эмэгтэйчүүд, хөхүүл эмэгтэйчүүд, за спортоор хичээлдэг залуучууд, нойрны эмэгтэй хүмүүс бас яг зөв тийм нойрны эмэгтэй хүмүүс. Одоо ер нь бол нойрны асуудал бол их хотод бол хотын зайлшгүй байж идэг нэг одоо том проблем болоод байна шүү дээ. Тэгэхээр энэ зүйлд бол магний гэдэг эрцгийг бид зайлшгүй авч явах хэрэгтэй, хүнснээсээ авч явах хэрэгтэй, зайлшгүй дээрээс нь хүнснээсээ авч чадахгүй байгаа бол ийм нэмэлт байдлаар авч явах нь бол чухал байгаа. Тэгэхээр энэ авж байгаа нэмэлт зүйл маань одоо ямар үйлдвэрлэлийн одоо чанар стандартыг бас давж иж гарч иж байна гэдэг бас чухал шүү дээ. Тэгэхээр танаа үйлдвэрийнхээ одоо жишээлбэл чанарын талаар бас мэдээлэл авчих өгөөч. За тэгэхээр МОС эмийн үйлдвэр маань бол 2015 оноос хойш ер нь энэ төсөл бол нэлээд хэдэн жилийн өмнөөс яригдж хагаад за дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас яг тухайн улс оронд яг ямар эмийн үйлдвэр байх ёстой гэдэг нэг тийм заалт гэх юм уу зөвлөмж байдаг. За яг тэр зөвлөмж маань юу вэ гэх юм бол энэ хүү GMP стандарт гэсэн энэ стандартаар гарч ирж байгаа. GMP гэдэг тийм ээ. Яг зөв. GMP стандарт гэсэн зөвлөмж бол гарч идэг. За энэ маань яах вэ гэх юм бол тухайн улс оронд эмийн үйлдвэр ямар стандартыг, ямар түүхий дээр, ямар стандартаар, ямар туршилтаар, ямар судалгаагаар гарсан байх ёстой юм те. Тэр бүх юунуудыг асуудлуудыг шийдэж, даван туулж, хөгжүүлж гарч ирсэн. За тэгэхээр GMP стандартын үйлдвэр маань Монголд баригдсанаар яг тэр дэлхийд яг ямар те эмийн бүтээгдэхүүн түүхийд үйлдвэр ашиглагдаж байна. Яг тэр практик бол Монголд хэрэгжиж байна гэсэн үг. За тэгэхээр GMP стандартын үйлдвэрийг Монголд барьснаар тухайн улс орондоо барьснаар тухайн улс орны эдийн засагт өгөх
асар олон давуу талууд бий болж идэг. За тэгэхээр бол энэ магний маань бүтээгдэхүүн маань бол GMP стандартыг одоо хангаж өгсөн одоо давуу талыг бий болгож байна. За тэгэхээр бол энэ бол олон улсын шаардлага нийцсэн болохоор хүний эрүүл мэнд одоо маш олон талаас судлагдчихэж үйлдвэрлэгдэж гарч ирсэн бүтээгдэхүүн байх нь шүү дээ, тийм ээ. За ингээд ямар ч сан манай үзэгчдэд бол одоо магний B6-гийн одоо ач холбогдлын талаар бас мэдээлэл өгсөн Mons Farm компани эмч Бацайхандаа баярлалаа. За баярлалаа. Баярлалаа танд. За ингээд захимж нэвтрүүлэг маань үргэлжлэн хурж байна. Та бүхэн үргэлжлүүлэн жирэмсний үед хөхүүл үед бол магний ямар хуу хэмжээгээр хэрэглэх нь зөв зохистой байдаг талаар мэдээллийг үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ. Зөвлөн зүгээр эхэлж байна. За өнөөдрийн дугаар дээр магний гэдэг эрдэс бидний бие махбодод ямар чухал нөлөөтэй талаар та бүхэндээ мэдээлэл бэлтгэн хүргэлээ. За өнөөдрийн дугаарыгаа тоймлоо та бүхэндээ мэдээлэл өргөхөд бол магний гэдэг эрдэс бол хүний бие махбодын 300 гаруй биохимийн урвалд оролцож байдаг байна. Тэгэхээр магний дутагдах юм бол хүний биед явагдаж байгаа 300 гаруй одоо биохимийн урвал одоо өөрчлөлтөнд орж хүний биед бол маш хөргөн үрээний эрсдлүүд бол үүсч идэг байна. Тэгэхээр бол магний бол мэдрэл булчингийн үйл ажиллагаанд хамгийн чухал нөлөөтэй. Тэгэхээр магний дутагдсан үед бол бидний хувьд бол стресс бухимдал бол тодорхой хэмжээний одоо нөлөөтэй байж идэг байна. Тэгэхээр магний бол хамгийн нэгт бол стрессийн үед за цаашлаад нойргүйдлийн үед бол магний гэдэг эрсийг бид нэр зайлшгүй хэрэглэх чухал байж идэг байна. Хоёр дахь нэг зүйл бол жирэмсэн эмэгтэйчүүдийн булчингийн тонус чангарлаас за жирэмсний одоо эрт үеийн хордлогоос урьдчилан сэргийлэхийн тулд бол магний гэдэг эрсийг бол бид нэр зайлшгүй хэрэгжилж явах ёстой байна. За тэрний дарааг бол хөхүүл эмэгтэйчүүд бол сэтгэл одоо хямрал, сэтгэл гутралын байдлууд бол тодорхой хэмжээний ажиглагддаг. Энээс урьдчилан сэргийлэхийн тулд бол хөхүүл үедээ ч гэсэн эмэгтэйчүүд маань магниг хэрэгжилж явах нь бол чухал юм байгаа шүү. За гурав дахь нэг зүйл бол спортоор дасгал хөдөлгөөн хийж байгаа, спортын дасгал хөдөлгөөн хийж байгаа хүмүүс бол зайлшгүй магниг бол нэмэлтээр хэрэгжилж байгаарай. Энэ нь бол таны дасгал хөдөлгөөн хийж байгаа энэ булчингийн үйл ажиллагаанд бол хамгийн чухал нөлөөтэй байж байгаа бахна. Ингэснээрээ булчин жирэмс татахгүй, за булчингийн үйл ажиллагаа сайн явагдсанараа таны хүсэж байгаа үр дүн хурдан гарахад бол нөлөөтэй байдаг бахна. Ингээд өнөөдрийн дугаар дээр бас та бүхэндээ танилцуулсан магнимон гэдэг бэлтгэл бол магний гэдэг эрсийг витамин B6-тай холбож өгснөөр бидний бие махбод дутагдаад байгаа магнийг маш өндөр хувьтайгаар шимэгдүүлж өгч бидний бодисын солилцоонд дэмжлэг болж байгаа ийм бүтээгдэхүүнийг бас та бүхэндээ танилцууллаа. Ингээд өнөөдрийн захимж нэвтрүүлгийг хүлээн авч үзсэн та бүхэндээ баярлалаа. Боломжийг олж харан зөв цагт сайн үдэл хийх нь амжилт авчирдаг. Өөрийн бизнесээ доктортой өргөжлүүлж илүү ихээр өргөжин дэлхийг зорж буй таны төслийг Капитрон банк санхүүжүүлнэ. Үнэт цагийг тань хэмнэх төлбөрийн уян хатан нөхцөлтэй бизнесийн зээлийг санал болгож байна. Баялаг бүтээгч таны шийдвэр амжилт болж биелэлээ олох тэр баяр төмчийг бид хамтдаа тэмдэглэх болно. Амжилттай бизнес бүрийн ард Капитрон банк. MUB Group Монгол оюун сэтгэлгээний хөгжлийг дэлхийд таниулахаар урагшилж яваа Монгол брэнд. Монс гэдэг үг чи өөрөө Монгол оюун сэтгэлгээ гэсэн үг. Одоо нэг 4000 орчим нэр төрлийн ийм улсын хэмжээнд бүртгэлтэй байгаа. GMP гэж яг юу вэ? Зохистой үйлдвэрлэлийн дадал гэсэн үг. Хүний нөөцийн арай өөр менежментийг шаарддаг л да. Шинийг хэрэглэх, инновацлог одоо бүтээлч сэтгхүүдээр тулгуурлаж хөгжиж байгаа. Тэр шийдлүүд маань одоо манай компани өнөөгийн амжилтын гол үндэс болж байгаа юм л да. Ер нь альч байгууллагад альч бизнест хүн гэдэг бол хамгийн чухал хүчин зүйл.
Монгол улс урагшлахын тулд хамгийн нэгдүгээрт боловсролын систем дээр бол онцгой анхаарах хэрэгтэй. Тэмүүлэл таны хөтлөн урагшаа Монгол төсөл. Сайн байна уу? Сэтгэл жоохон гэрэл. Сайн байна уу? Од гэрэл. Монголын энэ зүүн салбарт анхдагч үйлдвэрүүдийн нэг байгуулагдаад 28 жил болж байгаа Монсимийн үйлдвэр нь салбартаа гол тоглогч байхын тулд компани баримталдаг зарчим юу вэ? Манай компани баримталдаг гол зарчим болохоор шинжлэх ухаан, инновац, бүтээл сэтгэлгээ, багийн ажиллагааг одоо гол зарчмаа болгож ажилладаг. Үүсгэн байгуулагдсанаас хойш тасралтгүй үйл ажиллагаа явуулсан. Мэдээж энэ хугацаанд бол олон бэрхшээлүүд байсан баг. Тэгэхээр яг энэ хугацаанд ямар менежмент стратеги баримталж ажилладаг вэ? Манай эмийн үйлдвэр бол 1990 онд байгуулагдсан. За яг одоо яг тэр үед байгуулагдсан, цуг байгуулагдсан компаниудаас яг маш цөөхөн үлдсэн компаниудын нэг юм билээ. За энэ хооронд бол маш олон бэрхшээл гарч ирсэн. Мэдээж байгуулагдаж байгаа үед манай компани үүсгэн байгуулагч активч Хүрлбаатарын маань үед бол одоо шинэ бизнес эхлэх, за тэрийг ингэж одоо хөгжүүлэх гэдэг маш олон төрлийн бэрхшээл өсч ирсэн баг. Тэрийг мэдээж даваад гарсан. Миний бүтээсэн нэмийг хүн хэрэглээд эдгэрсэн, биеийн сайжирсан гэхэд үнэхээр сайхан байдаг. Монс группийн ерөнхийлөгч төрийн шагналт академич доктор профессор Лувсангийн Хүрлбаатар. За яг импортын мөтөө өсөлтөд эхлэхээр ер нь энэ Монгол улсад ийм үйлдвэрлэж байгаа нөхцөлд яг эднэртэй адилхан үйлдвэрийн орчинд эднэрийн одоо яг үйлдвэрлэдэг арга техник, эднэрийн үйлдвэрлэдэг одоо хөрөнгө бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж ийм хэмжээний хөрөнгө оруулалт хийж хөгжихгүй бол бид нар бол бас явахгүй нэ гэд 2000-ад оны дунд үеэс эхлээд манайх одоо энэ олон улсын GMP стандарт гэж байдаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан. Тэр стандартыг одоо нэвтрүүлэхээр зорж эхэлсэн. GMP гэж яг юу вэ? GMP гэдэг нь болохоор Good Manufacturing Practice гэсэн үг байна. Энэ маань монголчлох юм бол зохистой үйлдвэрлэлийн дадал гэсэн үг байна. GMP стандарт гэж юу вэ? Орчин үеийн судалгаа шинжилгээнд тулгуурлан эм бүтээдэг. Өндөр чанар бүхий инженерчлэлийн тоноглолтой. Зөвхөн эм үйлдвэрлэлд зориулагдсан барилга байгууламжтай. Шэхэг эмэгч өндөр чанараар бүтээ. 2016 оны 4 сард буюу одоо урьдчилан бид нар энэ үйлдвэрийнхээ нээлтийг хийсэн. Гэхдээ одоо бид нар ингээд байгуулад бүх юм маань бас болцгоогүй байна. Бид нар өдийг хүртэл байгуулсан бүтээн байгуулалт энэ стандарт төслүүд маань бидний зорж яваа ажлын маань ерөөсөө нэг 30% л болж байгаа. Одоо дахиад бид нар 3-4 үйлдвэр GMP стандартаар барих тийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Тун удахгүй GMP 2 төсөл маань гэлээ. За ингээд ирэхээр бид бүхний одоо зөвхөн шахмал эмийн үйлдвэрлэлээр хийгддэг байсан үйлдвэрлэл өргөчөд шингэн, за мөхлөг, үрэл, тос гэх мэтчлэн маш олон төрлийн эмийн бүтээгдэхүүнүүд бид нар Монгол улстай үйлдвэрлэх хүчин чадалтай болж ирж байна. Энэ төсөл маань 2018 оны сүүлээр эхэлнэ. Ер нь дэлхийн хэмжээнд одоо эрүүл мэндийн салбарт гарч байгаа эмийн технологи, шинэ эм эдгээрийг одоо Монгол улсад аль болох өөрсдийнхөө хүчин чадлаар үйлдвэрлэх, энэ технологиг нэвтрүүлэх, мөн одоо Монгол улсад ургаж байгаа одоо их олон ашигт эмийн ургамлуудаар одоо тийм монгол хүний биед зохицсон эм бэлтгэлийг зохион бүтээх гэд бол одоо шинжлэх ухаанд гол суурилж ажилладаг. MUB группийн эм судлалын хүрээлэн нь эм зүүн технологийн сектор, эмийн химийн сектор, фармакологийн сектор буюу амьтад дээр эмийн үйлдэл судалдаг сектор, эмт ургамлын ботоник цэцэрлэг гэсэн 4 сектортой үйл ажиллагаа явуулж байна. Фармакологийн сектор маань болохоор
амтан дээр одоо буюу туршилтын лабораторийн туршилтын амтан дээр эмийнхаа үйлдэлийг одоо үйлдэлтэй байна уу, үйлдэлгүй байна уу гэдгийг судалдаг сектор байгаа. За манай сектор бол дотроо бас хоёр үндсэн одоо нэгжтэй. Нэг нь болохоор бидний одоо судалгаа шинжилгээ явуулдаг лаборатори. За хоёрдугаарт нөгөө туршилтынхаа амтныг өсгөж урьдчилдаг вивар тасагтай. За вивар тасаг маань болохоор 1000 гаруй толгой, одоогийн байдлаар 1000 гаруй толгой тооны цагаан харахтай. За судалгаа одоо явагдаж байх үедээ тухайн судалгаанд зориулаад цагаан хулган, туулай, усан гахаа зэрэг амьтдыг бас авч ашигладаг. За харахаа бол бид нар өөрсдөө өсгөж урьдчилдаг байгаа. Технологийн секторын дээрэн болон генерик химик амлын үндсэн дээр тулгуурлан технологийн туршилтуудыг хийж гүйцэтгэдэг. Дээрэн дээр ургамал амьтан эрдэнэ гаралтай бүтээгдэхүүнүүдийг ашиглаад технологийн туршилтыг хийж эмийн хэлбэрээр гаргаж авдаг. Манай лабораторид бол тухайн шинээр хийгдэж байгаа эм бэлтгэлийн химийн шинжилгээний арга зүйг одоо шинээр боловсруулах, химийн шинжилгээний арга зүйн баталгаажлалт гэж ингэж цааш одоо шат чатны хуралд батлуулах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг шин судалгаа шинжилгээ явуулж байгаа. Манай энэ ургамлын ботаник цэцэрлэг нь 2001 онд байгуулагдсан цагаас хойш бол Монгол орны ховор ховорцны ховор ургамал түүн дотор гол төлөв үндэс үндэслэг хишийг нь ашигладаг ургамлыг тармилжуулах, тэдгээрийг генфондыг хадгалах, хамгаалах, аман гадаадын гаралтай ургамлыг нутагшуулж түүнээс үйлдвэрлэлийн түүхийд бэлтгэх зорилготой энэ чиглэлээрээ үйл ажиллагаа явуулж байгаа. Ботаник цэцэрлэг нь бол дотроо энэ ургамлын ботаник цэцэрлэг нэг талбай, мөн хоёрдугаар талбай гэсэн хоёр хэсэгтэй байгаа. Нэгдүгээр талбай нь бол ерөнхийдөө туршилт судалгааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Үүн дотроо бол коллекцийн цуглуулгын талбайтай 100 гаруй зүйлийн эмийн ургамлын цуглуулгатай. За шинэ эм зохион бүтээгээд одоо хэрэглэгчдийн гар дээр хүргэх энэ үйл ажиллагаа процесс маань ерөнхийдөө эмнийхээ одоо найрлага, үйлдэл зэрэгээс хамаарат дор хаяж одоо 3-аас 5 жилийн хугацаатай түүнээс дээш 10 буюу түүнээс дээш жил болж иж одоо зохион бүтээх үйл ажиллагаанд дуусаад хэрэглэгчдийн гар дээр хүрдэг ийм нарийн судалгаа шаарддаг ажил юм аа. За таны хоолойны өвдөлтөнд энэ ургамлын гаралтай цацлах хэлбэртэй тонцлол маань яг тохиромжтой байна. Та өдөрт 4-5 удаа хоолондоо цацаж хэрэглэх шүү. За баярлалаа. За баярлалаа. Багийн ажиллагааны тухайд бол одоо манай МУБ группийн хэмжээнд бол одоо багийн ажиллагаа за орчин үеийн менежментийн системүүдийг нэвтрүүлэхэд бол гол төтгөө анхаарч ажилладаг. Энэний дагуу бол одоо манай гол тоглогч болох одоо өдий хүртэл байж чадах үүнд суурь мань болж ирсэн болов уу гэж бодож байна. Бизнес модулийн хувьд ямар бизнес модулаар ажилладаг вэ? Манай компанийн үндсэн модуль болохоор эрхэм зорилго дээр тулгуурлаж гарч ирсэн. Эрхэм зорилго маань юу гэхээр Монгол оюун санааг дэлхийд таниулна гэсэн тийм сайхан урайтай. Мэдээж дэлхийд гарахын тулд бид нар эхлээд Монголынхоо хэмжээнд танигдах хэрэгтэй. За тэрэн дээрээ суурлаад бид нар дэлхийд гарах тийм одоо шат дараатай явна. Ерөнхийдөө экспортны гарах бүтээгдэхүүнээ сонгох, за дараагийн одоо эрхүүдийг авах гэх мэтчлэн одоо шат дараатай ажлуудыг бол ингээд хийж явж байна. Монголын хөрсөн дээр ургасан ийм бэлтгэл маань өөрөө бид нар үнэхээр тэр улсуудад нь очиод тэр улсуудын дүрм журмаар нь ингээд нотлоод ингээд бүртгүүлээд үйлдвэрлэж чадах юм бол ер нь хаанч өрсөлдөж чадах юм байна гэдэг нь л одоо батлагдаж нотлогдоод байгаа. Үйлдвэрлэгч оронд нь манай эмийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх шаардлага хангасан үйлдвэрлэлд үйлдвэрээр үйлдвэрлүүлж бүтээгдэхүүн гаргадаг. Тэгэхээр хамгийн төвөгтэй юм нь болохоор улс орон болгон аливаа гадны эмийг үртгэхдээ маш нэхур ханддаг. Жишээлбэл Оросын холбооны улсад одоо бид нар информон гэдэг энэ бэлтгэлээ бүртгүүлэхэд одоо 10 жил шаарддаг. Жишээний маш олон судалгаа, шинжилгээ, маш олон одоо дүрм журмыг давах хэрэгтэй болно. Тэгээд энэ даваануудыг л захаасан давахгүй л оролдоод явж байна л та. Монс гэдэг үг чи өөрөө Монгол оюун сэтгэлгээ гэсэн үг. Одоо нэг 4000 орчим нэр төрлийн ийм
улсын хэмжээнд бүртгэлтэй байгаа. Хүний нөөцийн арай өөр менежментийг шаарддаг л байна. Шинийг хэрэглэх, инновацлог одоо бүтээлч сэтгхүүдээр болгоруулж хөгжиж байгаа. Тэр шийдлүүд маань одоо манай компани өнөөгийн амжилтын гол үндэс болж байгаа юм л да. Ер нь альч байгууллагад, альч бизнест хүн гэдэг бол хамгийн чухал хүчин зүйл. Монгол улс урагшлахын тулд хамгийн нэгдүгürt боловсролын систем дээр бол онцгой анхаарах хэрэгтэй. Тэмүүлэл таны хөтлөн урагшаа Монгол төсөл. Ийм зүүн салбарыг яагаад ногоон өнгөөр бэлэгддэг юм бэ? Эмзэн салбарыг ногоон өнгөөр бэлэгдэнэ гэсэн тийм дүрм журм байхгүй. Гэхдээ ер нь эмийн сангууд бүгд ногоон өнгөтэй. Бүх эмблем логонууд ногоон өнгөтэй байдаг шүү дээ. Монсыг дуурайгаад бүгд ногоон болсон. Тийм үү? Тий. Ер нь Монс гэдэг үг чи өөрөө Монгол оюун сэтгэлгээ гэсэн үг. Нөгөө талаас Монс гэдэг аягүй сайхан тийм гоё мод байдаг, мойл жимстэй. Тэгээд тэрийг бэлэгдээд одоо манай компани ногоон өнгийг бэлэгдлээ болгодог. Тэгэл одоо Монгол энэ эмийн салбарт хэрэгжиж байгаа юм болгон ч л одоо яг үндэ манайх анхдагч нь байдаг. Тэгээ бусд маань одоо бас ингээд хөгжүүлээд явдаг болохоор ингээд дуурайгаал хвчлэн ногоон болдог. Яг үндэ бол ногоон өнгөөр чи малын эмийн занг тэмдэглэдэг тийм юутай байсан. Тэмтэй байсан. Салбартаа үргэлж шинийг илэрхийлдэг, инновацийг нэвтрүүлдэг Монс Групп нь Монс Группийн Монс Фарм нь 160 гаруй ажилтнтай гэсэн. Тэгэхээр яг хүний нөөцийн менежментийн талаар. За GMP стандарт хангасан үйлдвэрт хүний нөөц бол хамгийн чухал хэсэг нь байдаг. Ер нь альч байгууллагад, альч бизнест хүн гэдэг бол хамгийн чухал хүчин зүйл. Ер нь манай энэ салбарын онцлогтой хамаатай хүний нөөцийн арай өөр менежментийг шаарддаг л да. Жишээлбэл энэ GMP стандартын дагуу болохоор хүний нөөцийг одоо бүр анханаас нь одоо эмзүүч, эм найруулагч, одоо машин дээр ажиллаж байгаа инженер техникийн ажилтнуудыг анханаас нь маш сайн сургаж өгсөн байх хэрэгтэй гэж шаардлага тавьдаг. Тэгэхээр яг тэр стандартынхаа дагуу болохоор тоног төхөөрөмж болгон дээр, ажлын байр болгон дээр мэргэжлийн болон одоо ерөнхий сургалтууд дээрээс нь ISO-гийн сургалтуудыг одоо цаг тухай бүрд нь хийж явах одоо тийм менежмент голлож ажиллаж байна. Ер нь бол зүгээр компани хэмжээнд хүний нөөцийн зүгээр ерөнхий бодлого юу байгаа вэ гэхээр компани удирдлагууд ер нь бүх ажилтнуудаа одоо сэтгэл ханамжтай одоо баяр баясгалтай аз жаргалтай энэ ажлаа хийхэд нь л туслах зорилгоор одоо орчин үеийн менежмент, за энэ хүний нөөцийн арга барилууд тэгэл хэрэгжүүлээд л явж байна л та. Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгч амжилт бүхний ард Капитрон банк. Компани эргэх холбоо, түншлэл, харилцагч мөн хэрэглэгчтэйгээ яг ямар байдлаар ажилладаг вэ? За мэдээж хэрэглэгчтэй бол одоо би нөгөө дахиад нөгөө GMP стандартаа ярина. Дээрээс нэмээд манайх ISO 9000 хэрэгжүүлсэн. ISO 9000 маань яадаг вэ гэхээр ерөөсөө хэрэглэгчдэд хандсан стандарт. Хэрэглэгчийн сэтгэл ханамж болон хэрэглэгчид одоо чиглэсэн бүтээгдэхүүн үйлчилгээг л илүү сайжруулах чиглэлээр ажиллах ёстой гэдгийг стандартчилж өгсөн байдаг. Яг ийм жондоо багтаа бидрэг бүтээгдэхүүн дээр QR кодыг бас хэрэгжүүлэхээр ярилцж байна. За QR кодыг та бүхэн мэдж байгаа. Дэлхийд даяар бас нэлээд эрчтэй хэрэглэгдэхүүн дээр орж ирж байна. Тэгэхээр Монс Фармын бүтээгдэхүүнийг QR кодоор уншуулсан цагт тухайн бүтээгдэхүүнийг хэрхэн хэрэглэх, яаж хэрэглэх, за мөн бас тодорхой дэлгэрэнгүй мэдээллүүдийг авах тэрхүү боломжийг бид аппликейшнээр шийдэж өгч байгаа. Эцсийн зорилго бол хэрэглэгчийн сэтгэл ханамж дээр л зориулж байгаа. Манайтай харилцаж байгаа одоо бизнесийн байгууллагууд, түншүүд манай тий. Ер нь бол харилцаа ашигтай байх зарчмаар ажиллаж байгаа. За яг бид нөгөө үндэсний үйлдвэрлэл болоод үндэсний үйлдвэрлэл гэж өөрсдөө ярьдаг. За тэгээд үндэсний үйлдвэр хөгжиж энэ улс орн хөгжинэ гэдэг одоо тийм бодлого зарчимтай учраас дотоодоос одоо аль болох авж болох аяг, хайрцаг, сав баглаа бодол за гэх мэтийн түүхийдүүд авж ийн л та.
манай монголчуудын дунд нэг гадаадыг шүтэх үзэл байдаг шүү дээ. Яг нь аль ч юм дээр ганц эмч гэлтгүү. Тэгэл үндэсний юм гэхээр л нэг жаахан тиймэрхүү санагддаг. Гэхдээ сүүлийн үед одоо бас энэ нөхцөл байдал арай сайжирч байна. Бас үндэснийхээ юмнуудыг бас дэмждэг болж байна. Бид нэр ингэж хөгжих юм байна гэдгийг бас хүмүүс ярьдаг болж хайлуулах хүмүүсийг би үндэсний үйлдвэрлэлд дэмжээсэй гэж хүсэж байна. Яагаад гэхээр үндэсний үйлдвэрлэл өөрөө ингэж чанарчсан, өөрөө ингэ бүх шаардлага хангацсан. Яг л Европоос орж иж байгаа ямар юм байна? Тэрнтэй адилхан одоо чанарын шаардлага хангасан юм байна. Бүх хийдэн адилхан байна. За бүх үйлдвэрлэлийн процесс, бүх үйл явц дээрээс нь бол Монголд орон дурж байгаа бүх хийдийг бас зарим хөлбөр бичүүлдэг хийдчихлээ. Хийгээд бүтээгээд явж байгаа энэ том компаниуд нь за энэ сайн ажиллаж байгаа хүмүүс нь энэ яг ном журмаар нь ингээ сайн хийгээд явж байгаа юмнууд нь одоо аль хэдийн одоо энэ дэлхийн түвшинд бол би захаасаа хүрсэн гэж би бол ойлгодог. Монгол оюун санаа хамтын хөдөлмөр бүтээл нэр хүнд чанарын баталгаа найдвартай бүтээгдэхүүн найрсаг хамт олон Монгол орон даяар түгээгдэх эрүүл мэндийн их үйлс үйлчилгээний өндөр соёл үрд дурсагдах алдаргавья. Эрдэмлэг, оюунлаг, бүтээлч, эв нэгдэл, бахархал, эх орны үйлдвэрлэгч MUB навч цэцэг бүхэн ахиалан дэлгэрч маргаашийн нарыг тусан мөн хөх тэнгэрээ шүтэн ирээдүйн тэмүүлэх авга үсийн хизэд сайхан бүхнээр жигүүлсэн итгэл найдвар мөнхөд орших эх орны хөрснөө мөчрлөн нахиалав MUB хүмүүсийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлдэг. За нийтдээ Монгол улсад зөнхлөн тохиолдоод байгаа хүчин эмгэгээс хэрхэн сэргийлэх талаар сургалтууд хийх. За ер нь эрүүл мэндийнхаа салбарын одоо ажилтнуудын одоо эрүүл мэндийн боловсрол, за мэрэгжлийн боловсролд нь одоо тусламж тэмдэглэг үзүүлэх. Одоо нэг нийгмийн эмзэг бүлэг гэж байдаг штэ. Эмзэг бүлэгт одоо тусламж дэмжлэг үзүүлэх. За байгаль орчиндөө ээлтэй эко үйл ажиллагаа явуулах гэдэг мод тарих. Өнгөрсөн бүтэн сайд гихчил одоо манайхан тэрэлжид 1200 орчим мод тарьсан. За тэгээд манай Монсын хэмжээнд одоо мод үржүүлдэг, тариалдаг, за эмийн ургамал тариалдаг одоо нийтдээ нэг 4 объект талбай байна. За дунджаар нэг 4-өөс 30 га талбайтай энэ талбайд бид нэр одоо байгаль орчныг хамгаалах нөхөн сэргээх чиглэлээр үйл ажиллагаа хийж байна. Мэдлэг тулгуурлан шинийг сэтгч, бүтээлч, шударга, хамтын үйлчлэг дээдлэгч, эрүүл мэндийн тэргүүлэгч байгууллага. Тасралтгүй үргэлжилсэн 28 жилийн туршлага хөдөлмөрийн үр дүн эрүүл Монгол хүн танд зориулагдана. Монгол улс урагшлагын тулд хамгийн нэгдүгээр боловсролын систем дээр бол онцгой анхаарах хэрэгтэй. Боловсрол эрүүл мэндийн систем дээр бол одоо онцгой анхаарад. За тэгээд өөрсдөө үйлдвэрлэж жил одоо үйлдвэрээ хөгжүүлж, за тэгээд одоо бинийгээ дэмжиж, нэгнийгээ дэмжиж л энэ улс хөгжинэ. Ер нь аль ч улс орны хөгжсөн түүх тийм л байдаг шүү дээ. Бидний ярих дуртай Солонгос, Молонгос гэх улсууд байж байна. Тэгэхэд чинь үндэсний үйлдвэрүүд нь л тэр улсуудыг хөгжүүлсэн байдаг. За бүх үйлдвэр нь биш юм аа гэхэд улс орныг чирж явсан нэг 4-5 том үйлдвэрлэл байдаг. Тэгэхээр бид нэр тиймэрхүү одоо үндэсний тийм том гигант том үйлдвэрүүдээ бий болгоод тэднийг одоо монгол хүн болгон одоо итгээд тэ дэмжээд тэднийг одоо аль болох одоо урамшуулаад зоригжуулаад мохоох шүү дээ. Ингээд явбал Монгол улсад ороо хөгжинэ. Тэмүүлэл таны хөтлөн урагшаа Монгол төсөл.
боломжийг олж харан зөв цагт сайн үдэл хийх нь амжилт авчирдаг. Өөрийн бизнесээ доктортой өргөжлүүлж илүү ихээр өргөжин дэлхийг зорж буй таны төслийг Капитрон банк санхүүжүүлнэ. Үнэт цагийг тань хэмнэх төлбөрийн уян хатан нөхцөлтэй бизнесийн зээлийг санал болгож байна. Баялаг үтээгч таны шийдвэр амжилт болж биелэлээ олох тэр баяр төмчийг бид хамтдаа тэмдэглэх болно. Амжилттай бизнес бүрийн ард Капитрон банк. Үеийн хүчний өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаана. Цитромакс өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. Олон зүүнийг дамжсан уламжлалт альс чимсийн имчилгээ орчин үеийн технологитой хөсөөлөн танд зэрэглэлээ. Өөрийнхөө төлөө өдөрт хийгээг. Хоолон өвдөлтийг намдаах 100% ургамлын гаралтай тонцолмон. Хоолон бүх төрлийн нөхцөлийн үед хэрэглэхээс гадна хоолон өвдөлтөөс урьдчилан сэргийлнэ. Хоолон эрх чөлөө тонцолмон. Хотын утаа багассан ч өшгөндөх утаа арилсангүй. Шинжлэгдсэн читамон. Амьсгалын замын өрөвсөл, архаг болон цочмог бронхит, өшгөний хатгалгааны үед хэрэглэнэ. Чөлөөтэй амьсгалах эрүүл уушиг.